сайн байцгаана уу YouTube-ийн найзууд аа. Тэгээд шинэ пүүз танилцуулахад бэлэн болсон байна. Пүүзний ихэнд бас нэг товчхон бичлэг оруулсан. Тэгээд бас нэх сансны хэмжээнд гоё ээж чадсангүй дээр явандаа сайжрах бах гэж найдаж байна. За тэгээд ямар пүүзийн та бүхэн харсан бах. Тэгээд пүүзнийхээ ерөнхий танилцуулгыг хүлээж авч үзцгээе одоо. Тэгээд дөнгөсөн өмнөлтийн өдрүүдээр Америкийн мэргэжлийн спортын хамгийн том тэмцээн гэж хэлж болохоор NFL-ийн Super Bowl-ийн тэмцээн болсон байгаа. Тэгээ Super Bowl зориулж энэхүү Jordan Max 200 тэгээд бас Air Jordan 10-тай цуг гаргасан байгаа. Тэгээ надаа энэхүү бүтэн маш их таалагдсан. Дээр нь YouTube дээр нэх олон танилцуулга байхгүй болохоор бас та бүхэн авах чадвараас авахаас өмнө энэхүү бичлэгийг сонирхоод үзвэл бас зүгээр юм болоо гэж бодлоо. Тэгээд мэдээж хайрцагны үед маш гоёмсог хайрцагтай байгаа. Jumpman logoтой. Минтунгийн Jumpman-тэй. Тэгээд онгоотой хайрцагтай хайрцан дээрээ энэ навчнуудын graffiti-тэй. Тэгээд size-ийн үед size 41 буюу 8 байгаа. Худалдаанд гарсан үнэ $125. Тэгээд пүүзээ онгоолоод үзвэл бас үнэхээр энэ харсан бах. Энэ доторх цаас нь бас их өрмөцх гоё цаастай байгаа. Тэгээ худалдаанд гарсан үнэтэйг харьцууллаад энэ пакчинг харахад бол хайрцаг нь маш гоё болсон байгаа. Ер нь хайрцаг нь пүүзнээсээ гоё болсон гэхэд баг буруу таагүй юм шиг. Заримдаа нэг тим юм байдаг шүү дээ. Гадна тал нь хитрхи гоё, дотор тал нь гаднахаас арай муухай юм шиг. Ялангуяа эмхтэй хүмүүс дээрээ юм да. Нэг гоё царайлаг гэрнэ аюу ааш муутай тийм нэг хүмүүстэй тийм яг тэрэн шиг энэ хайрцаг нь маш гоё байгаа. Тэгээд бүүз нь хайрцагнаасаа чүчүд тиймэрхүү. Тэгтээ дажгүй бүүз байгаа. Харагдах байдлаасаа ч тэр өнгөний сонголтын хэвд чигсэн маш гоё. Тэгээ хөнгөн эвтэйх Nike Rata байрлсан. Э Jumpman лого урда байрлсан. Jumpman-ийнхээ доор Air Max 200 гэсэн бичигтэй байгаа. Тэгээ дотор талд нь болохоор 23 гэсэн дугаарыг шифт гэж өгсөн байна. Тэгээ уловчин дээр бас янз бүрийн цэцгтэй тэгээд ягаан jump байна. Танд хальт харагдчих шиг байна да. Тэгээ уулын үед гэвэл бас их гоё уултай солонгорсон. Өмнө нь ийм уултай пүүзнийх хэрн гарч байгааг бах гэж бодож байна. Хөвчлэн ялангуяа энэ гамбатан бол нэлэхүүдэл ийм гам уултай байдаг бол энэ дээр ингэж солонгоруулж оруулсан бас маш гоё санаа олж гисэн. Төнгөний үед бол маш өвөрмөцөнгөтэй байгаа. 100 өмсгөд бол янзын харагдахаар. Тэг мэдээж энэ хүү бүз маань автлит руу орох болов гэж бодож байна. Одоо 125-аар гарсан гэдэг чинь нэг 79 series ч юм уу. Тэр офицер болох болов. Нэг иймэрхүү бүз завлаа. Тэгээд та бүхэнд бас бичлэг бас таалагдах болов гэж найдаж байна. Жохон богинохан байж магадгүй. Тэгээд угаасаа энэ бүзэн дээр нэг ярэх тах юм байхгүй болохоор өмсөл би өмсөд бас ямарх байх нь бас ярьж өгч болох байх гэж найдаж байна. А энэ бас нөө үдээсэн дээрээ Jumpman-ы бичгтэй байна. Тэгээ материалын үг бол маш олон төрлийн материалыг агуулж гисэн байгаа. See-through, canvas, тэгээ mesh, ер нь пүүз хийдэг бүх материалыг агуулсан гэхэд болохоор миний үг эн дундуулаа React болтой юм бол илүү гоё байх байсан юм болов уу гэж бодож байна. Яг л сүүлийн үед нь Air Max-ыг React-тай хамт маш их хийж байгаа. Тим пүүзүүд маш гарч байгаа. Тэгэх хөлд маш эвтэйхэн байгаа. Тэгсэн бол илүү гоё байх хэрсэн болов уу гэж надад сэтгэл төрлөө. Тэгээ та бүхний бодол бас ямар байх нь аа. Өөр чинь ярихаар юм юу гал яа тийм. Иймэрхүү пүүзний бичлэг бас жоохон уудахтай байвал явандаас аутлетийн бичлэгээ бас дахин шинээр эхлүүлдэг юм гэж бодож байна. Өнгөрсөн 2-3 жилээс аутлет дээр мэрсэ бичлэг хийдэг гэсэн. Тэгээд аутлет дээр бичлэг ихэд жоохон хүү ихтэй болохоор төвхтэй байдаг. Тэгэхээр жоохон тиймэрхүү. Тэрнээс иш уулан дайчгүй сонирх та бүхний сонирхлыг бас илүү татах болов уу гэж найдаж байна. Чадвал дараагийн бичлэгээрээ Nike Clearance Store-л ороод сонирхох юм юу байна? Бас бичлэг хийгээд үзүүлж болох болов уу гэж найдаж байна. Тэгээ тимчлэгийг үзхийг хүсвэл бичлэгний дор коммент бичээ битгий мартаарай. Тэгээ энэ жил ер нь
9 шидийн пүүзтэй мэлээ. Олон бичлэгээр уулзах юм шиг байна гэе. Бичлэгнүүд бас та бүхэн таалагдах болов уу? Таалагдахгүй байсан ч тэгэл. Өөрийнхөө дуртай амиг өөрөө хийгээд юм гэдэг чинь. Гоё юм шиг санагдал тэгэл. Бичлэг хийгээлээ. Юу болох нь вэ тэгэл. Тэгээд пүүз бэлэглэх бичлэг манаас явсараа энэ сарын 29-нд тодруулаагаа. Тэгээд тэтгэлд оролцоораа гэж хүсэж байна. Өөр чин нэмч хэлэх юм чин юу лээ? А тийм Instagram дээр нэр одоо яг пүүзнүүдэд дахиад зарж эхэлж байгаа. Ер нь Facebook page рүүгээ оруулах гол яг тэгвэл page рүүгээ дандаа нөө пүүзнийхээ бичлэгнүүдийг оруулж байгаа болохоор бичлэгтэйгээ зугаас зарах пост мост байвал онцгой юм болоо гэж бодоод Instagram дээр постнууд оруулаад эхэлсэн байгаа. Тэгээд тэр Instagram-ийнхаа линкийг description дээр нь бас бичээд үлдээчээ тэгээд ямар ч гэсэн пүүз зарж эхэлсэн баа шүү. Зөвхөн пүүз эхлэхгүй хувц мувц ч гэсэн бас зараад явах. Айлалах боломжийн үнэтэй аль чадхаараа хамгийн хямдар гэдэг нь миний хувьд болохоос өөр хүмүүсийн хувьд бол биш. Өөрийнхөө байж болох хамгийн доод үнэтэй зараад явахыг хичээх болно. Тэгээ та бүхэнс дэмжиж гоё. Энэ жилд гоё арай нэг өөр өнгөрөй гэж бодоод байна тэгээ. Юу болох нь вэ? За тэгээд удахгүй шинэ бичлэгтэйгээ уулзтлаа. Түр баяртай. Тэгээд энэ хүү бүзний талаараас сэтгэлдээ дор комментээр үлдээрээ та бүхэн таалагдж байна уу? Иймэрхүү бүз зум бас өмсөх гоё ах уу гэдэг талаар. За тэгээд удахгүй уулзтлаа. Түр баяртай.